Монгол улсын Гавья Тэмэрчин Очиротын Насан Бурма. Дэлхийн аварга шалгуулах тэмцээний 3 хүрээлэн Азийн наадмын мөн, Азийн аварга шалгуулах тэмцээний алт ошоо мөнгө, хүрэл медалт Монгол улсын эмэгтэй чөлөөлөгчийн тамирчин. Би өөрөө хамгийн зөв замыг сонгосон болов гэж боддог. Яагаад тэгэхээр спортчин гэд спорт гэдэг бол маш агуу. Тэгээд спортыг сонгоод хичээлээд амжилт гаргана гэдэг бол өөртөө зориг тавиад, бас зоригтой хүрэхин төлөө тэмүүлээд, хөсөгчөө гаргаад, тэгээд ер нь ингээд их орныхаа талбаа төрийн дуулийг ингээд хэвшүүлэлт зогсчих шиг хамгийн сайхан хүч байхгүй. Хүний амжилт чинь 99% хөдөлмөрт 1% авиас гэж ярьдээ штэ. Аюу хөдөлмөрч хүн их амжилт гаргадаг байхгүй шууддаг. Бид нар чинь нөгөө гадагшаа явах бол хүн болгож нэг гадны орон гоёг хөгжүүлтэй гэж ярьдээ штэ. Яг их орноос нь илүү сайхан газар байхгүй шиг надад санагддаг. Тэгээр тэмцээн оролдоонд явсан чинь нэг ачаалны 2-3 хоноос ер нь гэрээ аягүйх сандаг. Яг цаг цаавал бас сайхан амрах дуртай. Тэгээ хөдөө гадаас Монголынхаа байгаль талаар бас аялах дуртай. Бас их оронд нь үзэж харах зүйл аягүйхтэй шүү дээ. Өөр газар ш Монгол орон төрсөндөө бахархдаг. Асууд орнуудыг бодлоо аягүй тийм өргөн уудам тал нутгтай. Аягүй тийм одоо ямарваа нэг нөгөө эрсдэлгүй газар одоо байдаг гэдгээ их боддөг шүү дээ. Одоо цунами болчихгүй, газар хөдлөлт ингээд янз бүрийн аюул асуулч юм болчихгүй. Тэр ингээр бас их Монгол орны их давуу талтай болоо гэж бодож байгаа. Монгол иргэн болон хогооч гэсэн тэнд зугаалаад явж байгаа гэдэгт хаяасаа гэж боддог. Бас иймэрхүү хөдөлгөөнд бас аюул оролцдог. Хүн барал болгоны өөрөө оролцоо их орныхоо орныгаа одоо хөгжүүлэхэд хэрэгтэй юм болоо гэж би боддтой. Намаг Очиротын Насан Бурма гэдэг. Монгол улсын Гавья Тамирчин цалтай чөлөө төхий спортоор хичээлдэг. Аа хүн бүр байгаль орчны хайрлан хамгаалцгаая. Байгаль энэ дэг юм. Ирлээ, явлаа, цэвэр, хариуцлагатай, аялал.